Өнөөдрийнхөө бичлэгээр болохоор Дөлгөөнөө гоё элгээн задлах болно. Yes, надад нэг ийм юм ирсэн ийм тэнгүүтээ нэг ийм юм ирсэн. Ундаа ирсэн, соруул нь энэ вэ, соруул нь гэж задарсан ирсэн байсан шүү. Sorry guys. Би өөрөө задлаагүй. Yes. За би энэ horror гэж унших юм уу? Энийг иднэ. Яг гоё. Энээс ингээ бүрдээсэн болохоор ингээ үсээ задгаа тавих байгаа. Oh. Вау. Дубай шоколад. Би нэрээ Дубай шоколад идсэн даанч тэрнийхээ бичлэгийг хийгээгүй, оруулаагүй. Мм. Би арай хол суухад байна. Камеранаас айгүй хол сууж байна. Мм. Мм. Дотор нь байгаа ногоон юм юу? Тэр дотор нь юм бэ? Мм. No, coconut. No, Мм. Гороогоод байна. Энэ ундаагаа надад нэг юм ор санагдсан. Мм. Тэгэхээр би 10-аас нэг 8 он өглөө. Яг сонин юм. Энэ ундаанд 10-аас 10 айгүй гоё. Би угаасаа ор сандан дуртай. Энэ дотор айгүй хэм байгаа. Яг энэ дотор айгүй хэм байгаа чи түр бүрээс нь анзаараа гэж. Энэ юмнууд айгүй. Sorry, sorry. Ач нар энийг The follow. Follow биш юм. Аа нэг юм. Оо, ганц задлчих шүү дээ. Йоо, тийм л юм. Оо. Мэдээ юм шиг гэж тэр. Юм бүх юмд гороохон юм. Мм. Угаасаа би энэ чанар аягүй дуртай. Энэ гурван болсон шүү. Энэ эм Энэ тэр энэ хам хай хам Ямар ч тиймэрхүү л. Өнөөдөр би уг нь бол тавталтай юмсан. Вау, шоколад гэнэ. Би тийм ч их шоколаданд дуртай биш л дээ. Шорт өмссөн байгаа болохоор энэ өвдөг гараад байна.. 15. Нэг тэр ийм ялан шоколад моколад дуртай бол гэж ойлгож чадахгүй байна. Уучлаарай, guys. Та нар хэнтэй эмэгтэй энийг авч идэх үү? Дахиж авч идэх үү? Би л үгүй. Энэ бас энэ шиг адилхан шоколад юм байна. Гэхдээ би бүгдийг нь авна гэсэн. Тэгэхээр нэг гоё юм амар. Оо, хүмүүс дээшээ ингэж оо шал тэнэг. Мм. Арваас. 10-аас 9. Мм. Манайхан энэ нэг шиг адилхан болохоор би идэхгүй баж болох уу? Нэг бид нар Би энэ набор шиг юм шоколад. Fresh. Надад юу өгч юм бэ? Нэг. Би бол таашааж идэхгүй маань уу. Саяны шоколаданд бол 10-аас. Йоо, бараг 10-аас нэг хасах 10. Айгу балиар юм байна. Уучлаарай, тэгэж хэлж байна. Та нар эдээс дуртай юу? Одоо нэг хамгийн гоё нь бол энэ чихэр, тэнгүүтээ энэ үрээ, тэнгүүтээ энэ хор. Энэнээс бол бусад бол юу тэнгүүтээ. Тэнгүүтээ айгүй их ийм миний дургүй шоколадыг авсан да. Харалтаа. Харалтаа. Яа. Яагаад заавал миний дургүй шоколадыг өгөх ёстой юм бэ? Тийм биз. За. За, энэ хүрээд миний бичлэг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Sub, com, like..